Надаас юу хүсэв? Чиний өнгөрсөн үеийг. Чи одоо анимус руу орох гэж байна. Чиний харж, сонсож, мэдэрч байгаа зүйл чинь 500 жилийн өмнө насар өвөгдөдсөн чинь дурсамж. Хазарай! Испани эрүүлшүүлтийн үед тав тамирил. Миний харсан зүйл бодит мэт санагдсан. Тийм ээ. Дэд чамааг ажиглаж, чамааг хэн болохыг харахыг хүлээж байна. Би чамааг агуу зүйл хүрэх хувь заяа тагж итгэж байна. Тэгвэл харцгаа л да. Чиний хувь заяа. Чиний. Сосонд би. Мэд гэрэл гээд үлчилж, түнэр харах хойд ажилдаг. Бид бол алуурчид. Надад энэ таалагдчих эхэлж байна шүү.